Бүтцийн төлөвөнд энэ орон нутгийн аймгийн цэг дагны саналийг юу нэр авч тусгасан бэ? Энэ парламентод аймгийн цэг дагаар ажиллажсэн олон хүмүүс гишүүнээр сонгогдсон. Дараагийнх нь хөгжлийг тэтгэх дэд бүтцийн ялангуяа авцсан ажлууд бүх бүсүүдэд хийгдчихэд бол их баяртай байгаа. Яагад вэ? Энэ бол төрөөс хийх ёстой угаасаа л нийтийн эргэлт нийцсэн хөгжлийг дэмжих гол ажил. За, эдийн засгийн яамны одоо сайдаас асууя, шатар сайдаас, тэргүүн шатар сайдаас. Тус яамны гол ажил бол энэ эдийн засгийн одоо шалтгаан нөхцөлийг зөв тогтоохоос эхлэх байхаа гэж би бодож байгаа. Ер нь үнийн өсөлт яагаад байгаа вэ? Ялангуяа орон нутагт хүнс бараа өгтөгдлийн үнийн өсөлт бол маш өндөр байгаа шүү дээ. Тэгээ энэ ер нь яг тээвэр логистикээс болоод байгаа мүү? Эсвэл энэ хөнгөлтэй зээл байхгүйс болоод банкнаас өндөр хүүтэй 20% хүүтэй зээл авснаас болоод энэ жижиг дунд үйлдвэрлэл чинь өрхий ажхуй чинь суманд дэлгүүр гошоо ийм бүх юм чинь өнөсөд байгаа мó энийг яг судлан зүйл байна уу? За, барилгын яамнаас одоо хот байгуулт барилга орон сууцлуулалтын яамны сайдан ч байхгүй төрийн нарийн ч байхгүй байгаа мэн гэж ойлголоо. Уул нь асуу гайгүй том юм байна. Энэ орон сууцны үнийн өсөлтийн шалтгааныг юу тооцож байгаа мó? Ингээд зах зээл өөрөө зохицуулна гээд орхичих юм уу? Яаж залуучууд чинь орон сууцтай болох юм бэ? Яаж энэ өндөр одоо банкны хүүгээр ипотекийн зээл байгаа ч гэсэн яаж урьдчилан мөнгө төлөх юм бэ? Энэ дээр одоо нөгөө л аягуул тэгэл барилгын материалын үн өссөн мөс ингээд тайлбар хийх байх л та. Тэгээ газар олголтын асуудал энэ дээр бас уйдчих гарнаа. Газар олголтын одоо газрын тухай хуульд өөрчлөлт оруулалт яаж хялбарчлах юм бэ? Түрүүн би одоо чуулган дээр бас ган түмэр сайдаас асууж ирсэн. Ер нь бол энэ одоо шинэ оршин хөдөлгөөний үрээн 5 га газрыг хошууны дунд үн төлбөргүй өгч байгаа шүү дээ. Эн шиг ийм тодорхой нөхцөлтөөгөр тодорхой зориултын дагуу буцаа цаашид одоо гадаадын иргэнд одоо зарж бордуулахгүй гэдэг юм уу, өөр зориултээр ашиглахгүй гэдэг юм уу, ийм нөхцлөөр энэ иргэддээ ер нь газартаа болгохлоор яаж анхаарах юм бэ? Монгол Улсын ерөнхий сайд хэлсэн шүү дээ, Монгол өргөн удам нутгтай бараг нэг хүн нэг уулан дээр одоо эзэмшээд амьдрах боломжтой гэж. Тэгэхээр газрын хэзээ эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах юм бэ? Зөвшөөрлийн тухайн хуульгаа мундаг хууль батсан гэж яриад байгаа, захимжуулсан сайн зөв. Гэхдээ ямар хүндрэл үүссэн гэхээр тусгай зөвшөөрөл авахд 30 м квадрат гэж байсныг 40, 50, 60 болгоод нэмэгдүүлсэн шүү дээ. Тэгээ СУ-гээ дэлгүүрөө нэг баг метр квадратад бүхэл оронд ингээл худалдаа арьж ийгээ болдог шүү дээ. Тэгэл нэг том стандарт тавиал, эрх зүйн байдлын дордуулаад тэгэл энэ хүндрэлтэй зүйлүүдийг хэзээ арилгах юм бэ? Нэг гоё хууль батлаа гэж яриад ард нь ажгүй эрхлэгчдэд үнэхээр хүндрэлтэй нөхцөл байдлыг үүсгэж байна.